Яагаад юм бэ те? Vlog дуусгах юм. Одоо day 101 гэсэн. Day 100 дээр бол юм дууссан. Өнөөдөр шинэ series эхэлж байгаа. Энэ яадаг series вэ гэвэл 500 days of юу вэ? 500 days of юу вэ? 500 days of bulking. So одоо эди маань 70 килээс 170 кил болох гэж байгаа. Гэтэ бол та нарын бодож байгаа ингээд юм булчингийн мас биш. Эди маань буцаж таргалж хагаад тэгээ буцаж турах гэж байгаа. Гүү гүү гүү. Ийм болохгүй шүү guys. Зүгээр зүгээр манай л та Болно үү? Болно болно. болтой. 1000 days of letting loose буюу одоо байна. Тэндээсээ эргээ ирэх гэж байгаа. Одоо эргээ ирэх бол үнэхээр байдаг гэдгийг ба. Мөн түүнээс гадна Гүү гүү ийм болохгүй залуу. Ийм болохгүй шүү залуучуудаа.